За. Нэг хоёр нэг хоёр. Самба сонор хүмүүдэд e-sport сонирхох шүүхэд залуусаа. Тэгэлгсэр Арка Gaming Channel-с та бүхэндэ өргөдөг ямар нэгэн контентийн маань дараагийн ямар нэгэн дугаар хийх хэрэгтэй наа. За тэгэд бид энэхүү дугаартаа одоо үзэгчдийн бас саналаар явуулсан Trap Adventure 2 буюу одоо энийг яг юу гэх юм бэ те. Зангны адал явдал 2 гэх тоглоомыг хэдүүлээ ядчихсан хамтдаа тоглолт хүмүүс хэлэх нэ жоохон хэцүү тоглоом гэж хэлсэн дээр ерөнхийдөө бол Mario төстэй гэхдээ жоохон хэцүү баг зэрэг уурын чи хүрч магадгүй гэдээсэн л да гэхдээ it's okay би оргүй залуу. За ядчихсан эхэлцгээе. Easy mode, hard mode. За хэдүүлэнд нь ер нь easy mode намаагүй дээр бах тийм ээ. Ингээд явах юм байна. Надад 10 ам байгаа. 10 амтай би. Амдрал дээр нэг амтай ч гэсэн тоглоомн дээр бол 10 амтай гэдэг байна шүү. Оп. It was at this moment that he knew. He fucked up. За ойлгочлоо. Ер нь ойлгоцсон шүү. Ер нь ойлгоцсон. Оп. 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 Game over. За дахиад ойлгоцсон байж. Харж. Одоо би энийг зүгээр нэгээрээ гадна. Оп. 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 Яг унахын хүлээх л байж л дээ. Оп. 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 Ам дууслаа, дурак. 6 амгүй олчлоо. Хөп. Хэй. Одоо ийш зүүн. Хэй. Хэй. Зүгээрте надад үргэлж боломж байдаг. Юмиг ивэр гэдэг ааш тийм ерөөсөө. Хөп. Гэ пиза энэ дэр буух ёсгүй байсан шүү дээ. Тэ. Тэрэн дээр буух ёсгүй байсан. Бэж би одоо. Одоо л яг явчих. За, одоо л яг дуусчих. Одоо л яг сүүлийн боломж. 1 2 3 Яасан ч тэрэн лүү гарах боломж байхгүй угаасаа. What the fuck? Надаар тоглоод байгаа мань тоглоом. Албаар угаасаа ийм форматтай тоглоом юм уу? Инээгээд идэх ш бүр албаар ингээд бүр нэг хүний мөг. За за guys, одоо би учрыг олчихсан тийм ээ. Let's go. Амархан тоглоом байна. Woo! Game over. Штэ чамаг, what the fuck? Йо, чат шүү guys. Хоп. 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 Йоо, what the fuck? Хоп. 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 За сүүлийн юм. Энийг чадахгүй бол би энэ тоглоомыг шууд боллоо. Угаасаа тэнэг тоглоом.